Улсын хурлын эрхэм дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын хурлын гишүүн Бэ Инх Баяр, Хэ Булган Туяа, Э Бат Амгалтан, Бэ Саран Чимэг, Ч Чимбүрэн нарын гишүүдээс 2021 оны 10 дугаар сарын 4-ний өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн газрын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлцэх хэсэг асуудлыг Эдийн засгийн байнгын хороо 2022 оны 1-р сарын 17-ны өдрийн хурлаанаар хэлцлээ. Нийтийн зориулалттай орон сууцны доорх газартай холбоотой өмчийн хязгаарлагдмал эрхийг бий болгох, өмчлөх эрх болон өмчийн эрхийн ялгаатай байдлыг судалж, газрын хууль тогтоомжид тусгах, төрийн байгууллагууд нийтийн зориулалттай орон сууцны зориулалтаар газар эзэмшиж, хөрөнгө босгодох шударга бус байдлыг хязгаарлаж, барьж дуусаагүй байрлалыг үл хөдлөх эд хөрөнгийн бүртгэлд бүртгэж, иргэдийн өмчлөх эрхийг зөрчдөг зохицуултыг өөрчилж, Нийтийн зориулалттай орон сууцны дэвсгэр болон газар эрхтэй холбоотой зохицуултыг шинээр бий болгох шаардлага байгаа тул газрын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг босруулах нь зүйтэй гэж төсөл санаачлагч нар үзжээ. Газрын тухай хуульд газар өмчлөх, эзэмших, ашиглах эрхийг иргэний хуульд заасан агуулгаар тодорхойлоогүйгээс иргэдийн ялангуяа нийтийн орон сууц өмчлөгчтэй өмчлөх эрх болон эрүүл аюулгүй орчинд амьдрах эрх ноцтой зөрчигдөх шалтгаан тулгарч байгаа тул уг хуулийн төслийг босруулан өргөн мэдүүлсэн байна. Тус байнгын хорооны хуралдаанаар төслийг хэлцэх үед улсын хурлын гишүүн Тэд Орж Ханд газрын тухай хуулинд Улаанбаатар хотын нийт эзэмшлийн газар эрх зүйн зохицуултыг зөвхөн хот суурин газрын газрыг бүртгэлжүүлэх Улсын хурлын гишүүн Цэ Цэрэн Пунцаг олон нийтийн эрх ашиг зөрчигдөхөөс сэргийлэх, газартай холбоотой авилгыг бууруулахад анхаарах, Улсын хурлын гишүүн Ч Ган Баатар хуулийн хэрэгжих хугацаа хэд шахуу тавихгүй байх, хуулинд хоёрдмол утгатай үгийг оруулахгүй байх, дуусаагүй байрлал гэх үг хэлтгийг анхаарах гэсэн сандыг хэлж төслийн санаачлагчаас асуулт асууж хариулт авсан болно. Байнгын хорооны хуралд оролцсон гишүүдийн олонх дээрх хуулийн төслийг үзэл баримтлалын хүрээнд хэлсгэж дэмжиж, улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлсүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ газрын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн иргэний хуульд нэмэлт оруулах тухай сууц өмчлөгчтэй холбооны эрх зүйн байдал нийтийн зориулалттай орон сууцны байшингийн дундын өмчлөлийн эд хөрөнгийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай орон сууцны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай эд хөрөнгийн эрх улсын бүртгэлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүд болон хууль батлсантай холбогдуулан авах зарим арга хэмжээний тухай улсын хурлын тогтоолын төслийг хэлцэх хэсэг талаарх эдийн засгийн байнгын орны санал өгүүлэлтийн хэлцэх асуудлыг хэлсэн шилжүүлж өгөхийг та бүхдээс хүсээ анхаарлаас нь баярлалаа.